Бооны бүгд найрамдах Герман улсын Ханс Зайлийн сангийн Монгол дахь төлөөлөгчийн газраас эрхлэн Монгол улсын Хуульчид дотоод хэргийн яам Монголын үндэсний олон нийтийн радиотай хамтран явуулдаг хуульчин сурчилгааны шин төвчөө нэвтрүүлгийг сонсогчдын хүсэлтээр подкаст хэлбэрт хөрвүүлэн та бүхэн хүргэж байна. Энэ нэвтрүүлгээ шинжлэн батлагдсан өмгөөллийн тухай хуулиас өмгөөлөгчийн эрх үүрэг, өмгөөлөгч хэрхэн авах, өмгөөллийн хөлсний талаар иргэдэд зөв ойлголт өгөх мэдлэг олгох үүднээс амьдралын энгийн шин дээр тулгуурлан бэлтгэлээ. Цагдаагийн мөрдөгч Бат Жаргалын аав Ганбаттай ярилцаж байна. Та хүүгийнхээ үйлсэн эрэхтэй холбоотой асууж тодруулах зүйл байх юм бол би тань тайлбарлаад өгье. Гэвь энэ миний хүү ер нь ямар ял авах юм бол доо тэгээд санаа зовоод болтгоо. Нэг насаараа шороо оронд явчих болов уу гэж зовх юм дөө. Эрүүгийн хууль сайхан шинжлэгдсэн байгаа л да. Тэгэхээр эрүүгийн хуульд ялын хэд хэдэн төрөл байдаг юм. Тухайн хүний үйлчсэн хэргийн байдлаас шалтгаалan өөр өөр ял шийтгэл оногдуулдаг. Гэхдээ эрүүгийн хуульд заасан гэмтрэг мөн эсэх ял шийтгэл хүлээлгийг хэсэх талаарх эцсийн шийдвэрийг зөвхөн шүүх гаргаад зөвхөн шүүхээс л ял оногдуулдаг нь шүү дээ. Тэгвэл энэ цагдаагийн газарт байхдаа ял авахгүй юм уу? Таны хүүгийн үйлчсэн хэргийг цагдаагийн байгууллага шалган тогтоосны дараа шүүхэд хилжүүлэн хэргийг нь хилэлцэж байж эрүүгийн гэмтрэг мөн үү? За тэгэд ямар ял оноохоо гэдгийг шүүхэд шийдэх юм шүү дээ. Аа зөв зөв. Хүүхэд тэр ял шийдэл нь тэгээ ямар байдгийн бол доо. Эрүүгийн хуульд 2020 оноос өөрчлөлт орсон юм байна. Мал хулгайлах гэмтрэгт оногдуулах ялын хэмжээг нэмэгдүүлсэн байна. За 2020 оноос эхлэн бусдын малыг хулгайлсан бол 6 сараас 5 жил хүртэл хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах. За эсвэл 6 сараас 5 жил хүртэл хугацаар хориглоор шийдэгнэ гэж заасан байна. Аа за за. Тэгвэл миний хүүгийн үйлдсэн хулгай хэрэгт ямар ял ногдуулах юм бол таа. Хэрвээ гэмтрэг үйлдсэн гэж шүүх тогтоох юм бол хүүгийнхээ зүйл анги болон хэргийн хүн төнгнөөс хамаарад хориглоор ногдуулна. Аа ер нь өмгөөлөгч авсан уу? Үгүй. Хэргий чинь нарийн ширийн зүйлний талаар мэрэгжлийн өмгөөлөгч л та хоёрт тусалж чадна шүү дээ. Ер нь бол өмгөөлөгч аваагүй л дээ. Аваагүй байгаамаа. Гэхдээ өмгөөлөгч л ер нь ямар хүн байдгийн бол таа. Яаж өмгөөлөгч авдаг зэргийг надаа ахын мэдхгүй л байна. Та хоёр өмгөөлөгч ахын зүйтэй. Өмгөөлөгч гэж хууль ёсны эрх ашиг сонирхлыг хамгаалахар хууль зүйн талаас нь мэрэгжлийн тусалцаа үзүүлдэг хууль чуны хилдэг юм л да. Таны үгийн хэргийн талаарх бүх зүйлд хууль зүйн талаас нь мэрэгжлийн тусалцаа үзүүлнэ л гэсэн үг. Гэхдээ тэгэд өмгөөлөгч хаанаас олох вэ? Гэхдээ энэ мэдээллийг нь асууж лавлах утас байдгийн болоо та одоо. Тэгэхээр Монголын өмгөөлөгчдийн холбоо нь өмгөөлөгчдийн нэгдсэн бүртгэлийг хөтлөх бөгөөд нэгдсэн бүртгэлийг өмгөөлөгчдийн холбоо, өмгөөлөгчд холбооны салбар зөвлөл, за аймаг нийслэлийн цахим бодсонд байршуулсан байдгийм л да. Би танд аймгийн өмгөөлөгчдийн зөвлөл, хуульчдын холбооны өмгөөлөгчдийн нэрс хаяг утсын шахсалт өгье. Өө ашиггүй. Тэгээд та тэндээс сонгоод авчихгүй юу? Тэгээд очиод уулзчих. Тгий тгий баярлалаа. Тгий. Би уучраа сайн бас мэдэхгүй юмсан юм аа. За баярлалаа хүмүүс. Ганбат Хуу Бат Жаргалын хамт өмгөөлөгч Эрдэнэ Чимгийн өрөөнд ирэхээ. Өмгөөлөгч Эрдэнэ Чимэг тэдэнтэй мэдлээд ямар зорилгоор ирсэн болохыг асуулаа. Ганбат ирсэн зорилго Хуу Бат Жаргалын холбогдсон хэргийн талаар дэлгэрэнгүй яриад өмгөөллийн үйлчилгээ авч болох эрсхийг тодорхойллаа. Өмгөөлөгч үү? Гэ би энэ хүүгийнхээ энэ хэрэг дээр их санаа зовоод одоо хэцүү байна. Энэ өмгөөллийн тал дээр та бидэнд ямар ямар асуудлаар туслах боломжтойг нэг тайлбарлаад өгөөч. За тэгье. Өмгөөлөгч өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэхдээ хууль заасан үүрэг хүлээдэг юм аа. За би эхнээс нь хэлээд өгье. За. Үйлчлүүлэгчд хууль зүйн асуудлаар зөвлөгөө өгч өмгөөллийн үйл ажиллагаатай холбоотой мэдээллийг тухай бүр цаг алдал өгнө. Өмгөөллийн үйл ажиллагаа мөн хууль тогтоомжийн агуулга, хууль зүйн үр даврыг бүрэн тайлбарлана. За дараагийн үүрэг. Өмгөөллийн үйл ажиллагааны зорилгод хүрэх арга,
хэлбэрийн талаар үйлчлүүлэгчтэй зөвлөлдөнө. Аа зү тээ. Үйлчлүүлэгчийн эрх хууль ёсны ашиг сонирхлыг хуулиар хориглоогүй арга хэрэгсэл ашиглан шударгаар тууштай хамгаална. Шүүх хуралдаанд үйлчлүүлэгчийн эрх хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалахад чиглэсэн зөвх мэдээлэл судалгаа бэлтгэлтэй оролцсноо. Дараагийн үүргэн үйлчлүүлэгчтэй холбоотой гүйцэтгэсэн аливаа үйл ажиллагааны талаараа тэрэнд мэдэгдэж тайлбарлана. Үйлчлүүлэгчийн эрх хууль ёсны ашиг сонирхол шийдвэрийн хүндтгэнэ. Аа за. Хэрэг маргаан хянан шийдвэрлэх ажиллагаанд оролцохдоо холбогд хууль заасан журмыг дагаж мөрднө. За. Өмгөөллийн нууц, өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэх явцад олж мэдсэн төрийн болон албаны байгууллагын хувь хүний нууцыг задруулахгүй. За дараа нь хэрэг маргаан хян шийдвэрлэх ажиллагаа шүүх хуралдаанд товлсон цагт оролцсон. Тухайн үйлчлүүлэгчд үзүүлсэн өмгөөллийн үйл ажиллагаанд зарцуулсан зардлын тооцоогоо үйлчлүүлэгчд танилцуулна. Өмгөөллийн үйл ажиллагаанд хууль тогтоомж болон мэрэгжлийн ёс зүйн дүрмээр хоригдсан үйлдэл эс үйлдэхүйн талаар үйлчлүүлэгчд тайлбарлана. Үйлчлүүлэгч болон бусад этгээдтэй харилцахдаа хүндэтгэлтэй хандаж ёс зүйн дүрмээ баримтлах зэрэг олон үүргийг хуулиар дээдлэн хүлээдэг юм аа. За өмгөөлөгчийн ажил үүргийн талаар ах нь ер нь сайн ойлголт авчлаа. Тэгэхээр миний энэ хүүгийн хэргийг өмгөөлөх арга чарга юу вэ? За та намайг сонгож итгэж байгаа бол би таны хүүгийн хэргийг өмгөөлж болно. Өмгөөллийн үйлчилгээ авах талаар надтай гэрээ байгуулна да. Аа зөв зөв. За одоо бас нэг асуудал байна. Бас нэг санаа зовоод байна. Энэ та ямар одоо хөлсөөр өмгөөлт юм бол тоо. Бид төлбөрийн чадвар муутай. Одоо тэг өндөр хөлсийг ол төлөх жоохон боломж муутай болсон юм л да. Тэрний талаахан жоохон санаа зовоод. Ойлголоо. Өмгөөлөгч танд хууль зүйн мэрэгжлийн тусалцаа үзүүлэхдээ өмгөөллийн хөлс авна. Хэмжээг өмгөөллийн жишиг хөлснө дагуу өмгөөлөгч, үйлчлүүлэгч хоёр тал харилцан тохиролцож тогтоодог. Аа зүйтэй. Өмгөөллийн хөлсийг тогтоохдоо өмгөөлөгчөөс үзүүлэх өмгөөллийн үйл ажиллагааны цар хүрээ, ээдрээ, төвөгтэй байдал, тухайн хэрэг маргааны үргэлжлэх хугацаа, өмгөөлөгчийн мэрэгжсэн байдал, туршлага, мэрэгжлийн ур чадварыг харгалзан үзнэ. Аа хүүхэн тэгвэл энэ хөнгөлөлттэй ч юм уу үн төлбөргүй өмгөөлөх тийм боломж байдаг юм болов? Аа за огт төлбөрийн чадваргүй хүний тухайд бол багийн засаглагаас тодорхойлт аваад улсын өмгөөлөгчд хандаад үн төлбөргүй өмгөөлүүлж болдог юм. Харин таны хүүхдийн тухайд таны гачигдaltaй байдлыг харгалзан үзээд хөлсөө харилцан тохирч хөнгөлөлт үзүүлж болно л доо. Аа за тэгэхээр танаас хэдэн зүйл асууж болох уу? Асуу асуу. Энэ хулгайн хэрэг ер нь ямар ялтай байд юм болоо? Эсвэл торгох ч юм уу ял авах арга байдал ямар шүү байд юм бол торгуулийн хэмжээ нь хэд байд юм бол тэрийг ахтаа нь хэлээд өгвөл. За ойлголаа. Эрүүгийн хувьд зааснаар хорих ялын дээд хэмжээг 5 жил тэрнээс доош хугацаагаар оногдуулахар тогтоосон. Эсвэл хорих ял оногдуулахар заагаагүй гэмт хэргийг хөнгөн гэмт хэрэг гэж ангилдаг юм. Энд таны хүүгийн хэрэг хөнгөн хэрэгт хамаарч болох юм байна. За ашгүй юм. Хууль зааснаар хөнгөн гэмт хэрэг үйлдсэн хүнд хорих ялыг оногдуулахгүйгээр 5 жил хүртэл хугацаагаар тэнсэж болно хэмээн заасан байдаг юм. Гэхдээ. Гэхдээ эцсийн шийдвэрийг шүүх гаргана. Ял оногдуулах болохоор таны хүү бат шаргалыг өмгөөлж хууль зүйн талаас нь тусалцаа үзүүлж, айл болох ял шийтгэлийг багасгах, ялыг тэнсэх тал дээр нь ажиллая гэж би бодож байна. Аа зүйтэй. Уу энэ хүүхдэд анхаарч хаана юу хийж яваг нь хянаж одоо сайн хүмүүжүүлж чадаагүйс л одоо ийм асуудал боллоо л доо. Уу хүүхдэд ер нь энэ хууль дүрм сайн хилж зааж өгч баймар санагдах юм аа одоо. Тийм ээ. Манай иргэд энэ тал дээр жоохон дутмаг байдаг юм. Таны хэлж байгаа зүгөө. Эрүүгийн хуулиар юу гэмт хэрэг гэж үздэг, ямар үйлдэлд ямар ял шийтгэл ногдуулдаг талаар хүүхэд залуус иргэдтэй сайн хэлж таниулж явах учиртай. Хууль мэдхгүйгээс хэрэг үйлдсэн хүн олон байдаг. За танд их баярлалаа.
би хүүтэйгээ сайн ярилцаж байгаад маргааш ирж тантай өмгөөлийн гэрээ байгуулж болох уу? Болно, болно. Тэгээрэ та. Маргааш ирээрэй. За, баярлалаа.